Засгийн газрын хуралдаанаар цардхлын энэ үед үндэсний баяр наадмыг үзэгчгүй зохион байгуулахар шийдвэрлээд байна. Баяр наадмыг үзэгчгүй хийхээр болсонтой холбогдуулан хэмнэгдэх зардлыг цардхлын хариу арга хэмжээнд зарцуулах юм байна. Тулгар төрийн 2230 жил, Их Монгол Улс байгуулагдсан 815 жил, Ардын Хувьсгалын 100 жилийн үндэснийх баяр наадмын нээлт хаал, үндэсний бүхий барилдаан, хурдан морины уралдаан, үндэсний сурын шагаан харваа, төрийн хүндэтгэлийн концертыг үзэгчгүй зохион байгуулж, радио телевизээр цахимаар шууд дамжуулан үзүүлэхээр боллоо. Цардхлын халдварын тархалт эрчимтэй нэмэгдэж байгаа учраас аймгууд 2021 оны 7-р сарын 20 хүртэл баяр наадмаа тэмдэглэхгүй байх юм байна. Усын баяр наадмыг бол нийслэл хоттой болов тэмдэглэн за тэмдэглэхтэй хугацаанд нь үзэгчгүйгээр зохион байгуулах энэ одоо шийдвэр хэвээрээ байгаа. Харин одоо орон нутаг аймаг сумдын наадмтай холбоотой одоо за нөхцөл байдал хэрвээ одоо эргээр гэх юм уу одоо өвчний тохиолдлын тоо буурах юм бол 7 сарын 20-ос хойш аймаг сумдын баяр наадмыг тэмдэглэх юм боломжоор хангая. Ингэхдээ зөвхөн улсын онцгой комиссийн эрсдлийн үнэлгээ хийгдсэний дараагаар аймаг орон нутгийн энэ наадмыг зохион байгуулах боломжоор хангая гэсэн энэ чиглэлийг өгсөн байгаа. Өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар хэд хэдэн асуудлаар шийдвэр гарлаа. Энэ хүрээнд эрүүл мэндэ хамгаалж эдийн засгаа сэргээх 10 их нийтийн цогц хөдөлгөөний хэрэгжилтийн талаар танилцуулга мэдээлэл сонссон байна. Ажлын байрыг дэмжих зээл олголт энэ сарын 14-ний өдрийн байдлаар 67%, репо санхүүжилтийн зээл 24%, орон сууцны ипотекийн зээлийн олголт 2021 онд төлөвлөсөн хэмжээнд 38% хүрсэн байна. Мөн өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар аялал жуулчлал болон агаарын тээврийн салбарыг богино хугацаанд цэргийн засах, тулгымцсан асуудлыг шийдвэрлэх зорилго бүхий агаарын тээвэр аялал жуулчлалын талаар авах арга хэмжээний тухай засгийн газрын тогтоолыг гаргахаар боллоо. Аялал жуулчлалыг дэмжих тусгай тарифын бодлого баримтлаж, гадаадын улс орнуудад сурцсан таниулах, жуулчны урсгал, зах зээлийн эрэлт хэрэгцээтэй уялдуулан, шинээр нислэгийн чиглэл нэх, нислэгийн суудл ашиглалт өргөжийг нэмэгдүүлэх талаар зохион байгуулалтын арга хэмжээ авч хэрэгжүүлэхээр болсон байна. Мөн өнөөдрийн засгийн газрын ээлжид хуралдаанаар эрчим хүчний их үүсвэрийг өргөтгөх, шинжлэх, шинээр барихтай холбоотой бүтээн байгуулалтын ажлыг эрчимжүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Ирэх хөвөл шаардлагадах сайжруулсан шахмал түлшний 725,000 тонн үндсэн түүхийдээс гадна барьцалдуулагч татан авч нөөцлөх, өвөлжилтийн бэлтгэл ажилд толгомдож байгаа асуудлыг тухай бүрэн засгийн газрын хуралдаанаар хилэлцүүлж байхыг холбогдох сайд нарт үүрэг болгосон байна.